жирийн иргэн ядуу дорой нэгэнд хатуурхаж дээрлэгсэн тийм байдал хандлагыг үл тавьчнэ. Улс оронд шудраг ёс тогтооход шүүх прокурорын байгууллага шийдвэрлэх үүрэг гүйцэтгэх ёстойг хэн хүнгүй ярьж байна. Энд шинчил хэрэгтэй шүү гэж хүн бүр надад загсаа. Тэр шинтгэлийг улс өөртөө тууштай хийх болно. Шудраг ёсыг хэрэгжүүлсэн ард түмнийхээ үүрэг даалгаврыг биелүүлж чадахгүй тийм ёс суртахууны эрхээ алдсан шудраг ус албан тушаалтнууд Монголын төрд эртхэн зайгаа тавьж өгөх ёстойг сануулъя. Төрийн албаны ялангуяа хууль шүүхийн байгууллагын хараат ус шударгаар ажиллах нөхцөлийг бүрдүүлэхэд ерөнхийлөгч миний бие хуулиар олгогдсон эрх хэмжээг бүрэн дүүрэн ашиглаж төрийн шударга албатуудыг үйл ялгуурлан хамтран ажиллана гэдгээ бас хэлье. Эрхэм хүндэт сонгогчдоо, Монгол Улсын ерөнхийлөгчийн нэр хүндтэй хариуцлагатай албан тушаалыг улс орныхоо хөгжил дэвшлийн эгцэгтэй бас шийдвэрлэх цаг мөчид хүлээн авч байгаагаа би сайн ойлгож байна. Сонгогч олон түмний хүлээлтч өндөр байгааг мэдэрч байна. Ард түмний маань хүсэн хүлээсэн бас ерөнхийлөгчд нэр дэвшигчийн хуваар амласан олон зүйлийг хийж хэрэгжүүлэхэд цаг хугацаа шаарддагдах нь бас шин сорилт бэрхшээлтэй тулгуурлах нь ойлгомжтой. Гэвч шударга ёсыг тогтоох ард иргэдийнхээ аж амьдралыг өөд татах эрх хэрэгчлөөг нь баталгаажуулахын төлөө анхнаас нь зүтгэсэн үйл хэрэгээсээ би алхамж ухрахгүй. Монгол орноо хөгжил дэвшилт хүргэхийн төлөө амь нэгтэй зүтгэж ирсэн ард түмнийхээ захиа даалгаврыгч мартахгүй. Монголын ард түмэн эрх чөлөө шин сонголтынхоо төлөө баггүй зовлон зүдгүүрийг туулсан. Өнөөдөр монголчуудын өмнө хөгжил дэвшлийн шин боломжууд нээгдэж байна. Бас шин сорилтууд тулгарч байна. Бид авилгал, ядуурл, ажилгүйдлийн тухай олон жил ярьж бас олон арга хэмжээ авсан боловч нийгмийн энэ хүндрэлтэй асуудлуудыг шийдвэрлэхэд эргэлтийн шинжтэй сүр ойрчлолтыг хийж чадаагүй л байна. Үүнд олон улсын санхүүгийн хямрал улам нэрмээс болж байдал сайжрах төлөв мөддөө ажиглагдахгүй байна. Гэхдээ шударга ёсыг тогтооход бид энэ тэндээс зээл тусламж хүсэх шаардлагагүй. Шударга ёс тогтож чадвал нийгмийн баялагын хуваарлт зөв болж ард түмэн маань хямралт байдлаас ангижрах болно. Үүнийг та бид өөрсдөө л хийнэ. Монголчууд эх орондоо төрийн ордондоо тулгумцсан асуудлаа хэлэлцэж шийддэг бие даан шийддэг улс нь том ололт юм аа. Гэхдээ бодит эрх мэдлийг иргэн бүрийнхээ мэдлэлд өдөр тутам ажил амьдарч байгаа сум, баг, хороо, хот суурьнд нь хөргөж өгөх ажил үгүйлэгцээр удлаа. Монголын төр эрх мэдлгүүдээ биш харин хэтэрсэн эрх мэдлэлдээ цатгалдаж хямарсаар байна. Эрх мэдлийн төвлөрлөөр эрх мэдлийн төвлөрлөөр биш харин эрхийн шилжилтээр түүний зохистой хэрэгжилтээр иргэний нийгмийн хөгжил дэвшил тодорхойлогдог. Ардчил бол хэн нэгэн эрх мэдэл авахтаа биш. Тэр эрх мэдлийг ард түмэнд эдлүүлэхтэй байдгийг дахин сануулахад илүүдэхгүй нөхцөл байдал өнөөдөр Монгол оронд байсаар байна. Монголын төр хуулиар булаасан эрх мэдлийг хуулиар буцааж олон нийтэд өгөх цаг нь болсон. Иргэдийн өөрсдөө шийдэж болох ялангуяа орон нутагт бизнесийн болон мэрэгжлийн олон нийтийн байгууллагад байх ёстой ажил үйлчилгээ эрх мэдлийг шилжүүлэх цаг нь болсон гэж хэлэхэд одоо оройтхоор болчиход байна. Миний Монголын ард иргэдээ, Монгол улсын иргэн бүр айл өрх сүүрэн газар бүхэн тулгумцсан асуудлаа шийддэг тийм шийдэлд бүтээлч оролцогч нь байж чаддаг болж байж Монгол улс бүхэлдээ хөгжил дэвшилд хүрч чадна.
Монголын хөгжил дэвшил бол Монголын төрийн төлөвлөгөө хөтөлбөрөөс биш Монгол хүмүүрийн зорилго төлөвлөгөөнөөс хамаарна. Ядуу хүн айл өрхөр ядуурлаас гарах төлөвлөгөөтэй байх ёстой. Ажилгүй нь ажилтаа болох, ажилтаа нь бүтээмжээ улам нэмэгдүүлэх зорилго тавих ёстой. Ингэж л байж Монголын хөгжил бүтэн болж нийгмийн эв зохис бүр нийгэм чудрагаас тогтооход иргэн бүрийн оролцоо хэрэгтэй. Чудраг усыг өөрчлөх нь иргэн хүний эрх төдийгүй тийм байдал ноёрхсон нийгэмд бол иргэн бүрийн заавал биелүүлэх журамт үүрэг болж хувирдаг. Ийм үүрэг бол энэ цаг мөчид амьдарч байгаа хүн бүрийн үүрэг ёстой ачаа. Учир нь хүн бүр хойч үеийнхнийхээ төлөө үүрэг хүлээдэг. Дахиад нэг жил, дахиад 10 жил, дахиад 20 жил Монголын ирээдүйг авилахч төшөмдүүдийн гараар шүүслүүлж болохгүй. За, энэ бол шин ерөнхийлөгч цагийн элбэг дөржийн өнөөдөр ард түмэндээ хандаж хэлсэн үгийн гол утга санаа нь байлаа.